2016 онд сонгуул болж нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын одоогийн бүрэлд хүн бүрдсэн. Бүрдсэн цагаас хойш нийтдээ 22 удаа хурлжээ. За гэвч өнгөрсөн хугацаанд нэг ч удаа тулсан цагтаа хурлаа эхлүүлж байсан түүх байхгүй. Тэднийг нийслэлийн засаг захиргааны байгууллагын ажилчид хэвлэл мэдээллийн байгууллагууд багадаа 30 минут хүлээдэг жишг тогтчээ. Нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурал ээлжтэр 18 удаа хурлдсан бол ээлжит тусаар 4 удаа хурлдчихэ. Өнөөдөр ээлжит 18 дахь хурлдааны хэв за өглөө 10 цагт зарлагдсан хурал бүтэн 1 цаг 10 минутын дараа эхэлсэн юм. Хилэлцэх асуудалтай холбоотой мэдээлэл авах танилцуулга хийхээр нийслэлийн харьяа газар хилцсийн дарга нар хоосон танхимд цаг гарах хугацаанд хийцгүй суулаа. Хурал бол бүх одоо зарласан тавлсан хурлууд маань эхлээд хуралдаад явж байгаа. За цагтаа эхлэхний тухайд бол бас шүүмжтэй хандах зүйлүүд олон гарч байгаа. Зарим одоо дээдл нь 2 цагаар хоцорч эхлэхтэй хамгийн одоо хурдан эхлэхэд 30 минутаар хоцорч эхэлсэн тохиолдууд бол байгаа. Шалтгаан нь юу гэж тайлбарлах юм? За шалтгаанууд маань нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгчд маань бүгдээрээ нэгдүгээрт бас энэ зөвхөн хурлын төлөөллөөс гадна өөр бас ажил алдаа давхар эрхэлдэг. А дээрэс нь бас одоо өөр одоо бүлгийн хурлууд байж ийн бүлгийн хурлууд ялангуяа хурал элтгээс өмнө бас хурлаа хойшлуулж бүлгийн хурлаараа асуудлыг наривчж хилцэж нийт одоо шууд эвхэрч байдаг юм олон нийт хурлд ажиллаа танилцуулж байгаа хурлыг хүлээж байгаа сонсож байгаа шийдвэрээ гаргаулахар хүлээж байгаа энэ хүмүүсийн бас цаг завыг богинсгох үднээс зарчмын асуудлуудаар тохирцох зэрэгээс бас хурлын өмнө бас энэ бүлгийн хурал хийх асуудал бас хорооны хурал хийх асуудал бас байгаа тийм зүйлүүд юм. Хурлаа цагт нь эхлүүлж байсан удаагийн дээр чуулганы эрцийг хүчээр бүрдүүлж хуралдах тохиолдол ус гарч байна. Жишээлбэл өнөөдрийн хуралдаанд 26 төлөөлөгч ирсэн гэж тоологдсон. Гэвч бодит байдал дээр асуудал хилэлцэж батлах үед хурлын танхимд 18 төлөөлөгч сууж байна. Үлдсэн 8 нь карта шургуулад орхичихсан. Хурлын дэгийн тухай хуулинд саналаа өгөөгүй төлөөлөгчийг эсэргүүцэн тооцно гэж заасан учраас 8 төлөөлөгчийн карт нь байвал өөрөө байх ямар нэг шаардлагагүй болж таарав. Өөрөөр хэлбэл 18 төлөөлөгч нийслэл тулгамцсан асуудлыг хилэлцэж баталчихлаа. Уг нь 45 төлөөлөгчөөс 23 нь хуралдаа сууж байж эрс бүрдсэн гэж үздэг. Одоо үнэхээр залхаж чинь да гэдэг шиг бид одоо хуралдаан одоо бий болсон одоо шинээр бүрэлдэж бий болсноос хойш 2 жилийн нүрэг үзэж чинь. Хурал болгон дээр бид нар эрсээ бүрдүүлээч ээ цагаа баримтлаач ээ гэдэг асуудлыг бол бид байнга ярьдаг, тавьдаг. За одоо тэгээд сүултээ нөгөө үлэг болно гэдэг шиг л юм асуудал болж байна. А тэгэхээр юу вэ гэхээр ер нь бол нийслэлээс одоо ард түмнийг төлөөлөж сонгогдсон 45 төлөөлөгч өөрсдөө бас хууль дүрм журмаа биелүүлдэг. Төлөөлж байгаа иргэдийнхэн дуу хоолой болдог. Цаг хугацаанд хурлаа эхлүүлдэг юм л байх хэрэгтэй. Тэгэхээр энэ бол одоо яг хуу нийт одоо төлөөлөгч нартөө одоо бас хэлээд мэдээж цагтаа ирээд үлэгэд сууж идэг төлөөлөгч нар бол байгаа. А гэхдээ одоо бас эрсэн бүрдэхгүй хүлээлгээд идэг ийм асуудал бас байдаг. За дээрэс нь мэдээж одоо нөх хэвлэл мэдээллийн байгууллагынханд бол маш хэмжээний одоо бас тий цаг хугацааны хувьд бол бас хүндрэл учруулж байгааг бол ер нь бол Арцламын бүлгээс бол бид цагтаа ирээд хүлээгээд сууж идэг. За мэдээж одоо олонхыг бүрдүүлж байгаа эрсийг бүрдүүлэх ёстой манай Монгол Ардын намын бүлгийн төлөөлөгчд бол цагтаа ирэхгүй хүлээгээд байж та. За ойролцоогоор бол нэг дор хаяж нэг цагийн дараа эхэлдэг ийм л одоо жишгтэй болчиход байгаа тийм. Нийслэлийн иргэдийн итгэлийг нь хүлээсэн төлөөлөгч нарын ажилдаа хандаж байгаа хандлага эндээс харагдаж байна. Чуулганаа цагт нь эхлүүлж чаддаггүй иргэдийн төлөөлөгчдийн хурал нийслэлийн иргэдийн амьдралыг шийдэж байгаад сөрөг хүчин шүүмжлэлтэй хандаж байна.